Хурд амжилттай юу? Амжилттай. Тэгээ ямар ч үсэн нөхрийн эрүүгээ хариуцлагаас чөлөөлүүлээд авчлаа. Тэгээд ер нь хүмүүс хандаж хэлэхэд салах ёстой зүйлээс салахад хэрэгтэй байхгүй юу? Заавал засаж янзалж авахгүй байх хэрэггүй шүү дээ. Тэр нь найз нь ч вэ, хайр нь ч вэ, магадгүй ихний нөхөр нь ч вэ хэн байх нь ер нь ямар хамаатай сална л гэж одоо бодсон бол салах шаардлагатай бол салж хэрэгтэй байхгүй юу? Тэгээгүйгээс болоод өнөөдөр нэг нь нөгөөдөө гомдоогоод за тэгээд цагдаад гомдол гаргаад нөгөөх нь явсаргаад одоо манай энэ хуулийн гажигаас болоод гэмбургоо хүлээгээд хохирлоо төлчөөд байгаад ялгүй зүйл байгаад заавал гэмтгийн зэрэг гарсан гэдэг шүүх рүү очиж байгаа байхгүй. Тэгээд шүүх дээр очиод нэг нь ялтан болох нөгөөх нь одоо хохирч болох нэг ийм хачин нөхцөл байдал үүсэж байгаа байхгүй. Тэгэхээр ерөөсөө л бэлтгэжгэл салах хэрэгтэй юмнаас л салцах хэрэгтэй юм байл. Тэгвэл дараа нь ийм асуудал үүсэх шаардлага байх. Тэгээ манай хуулиндаа ч бас байж тээ. Тэгээд хохирлоод үлдсэн гэмбургоо үлдээсэн бол тэгээд шууд л одоо ялаас чөлөөлчих юм биш. Заавал яа шүүхрээ явуулдаг. Манай хуучин хуулинд байсан шүү дээ. Хөнгөн ирэг дээр хохирлоод үлдчих юм бол хэрэг бүрдэлт мөрдөн байцаал болохгүй шүүхэн шатанд одоо хэрэгсэхгүй болгодог. Гэтэл манайд одоо тийм байхгүй. Заавал шүүхрээ явуул. Тэг жижигхэн зүйл дээр